Монголын бизнесийн орчин. Байгалийн шалгарлын үр дүнд амьд биет хувьсаж хөгждөг бол Монголын эдийн засгийн орчинд бизнесүүд өр хүүврлийн шатандаа устж буйг өнгөрсөн 30 жилийн түүх харуулж байна. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн үйл ажиллагаа явуулах орчин туйлын тогтвор үе хатуу баялаг бүтээснийхээ төлөө цаг хугацаа зардал мөнгөөр хохирдог. Чөлөө зах зээлийн хөгжлийн хэмжүүр болдог бизнес эрхлэлт өрсөлдөх чадвараар сүүлийн 5 жилд манай улс тогтмол уруудаж иржээ. Саяхан болсон эдийн засгийн сэтгүүлчдэд зориулсан нэгэн сургалтын үеэр Дэлхийн банкны мэргэжилтэн ирж бидний хэдэн нөхдөд Монголын бизнесийн орчны сүүлийн 10 гаруй жилийн өөрчлөлтийг танилцуулав. Бизнесийн орчны талаарх Дэлхийн банкны судалгаа анх хийгдэж байсан 2008 онд Монгол улс бизнес эрхлэлтийн орчноороо 62 дугаар жагсаж байсан бол 12 жилийн дараа 100 дугаар байр хүртлээ огцом ухарчээ. Татварын шинэчлэл, худалдаа хөнгөвчлөх бодлогууд, экспортыг дэмжсэн төслүүд тухайн жилдээ Монголын бизнесийн орчныг сайжруулж байр ахихад нөлөөлж байсан ч 10 гаруй жилийн хөгжилтэй харьцуулахад бид хоцорч яваа юм. Дэлхийн банкны бизнес эрхлэх вий индекс бол тухайн жилд бизнесийн үйл ажиллагааг дэмжих чиглэлээр төр засгуудын хийсэн ажлын үр дүнг илтгэдэг. Өөрөөр хэлбэл айл улс бизнесийн орчноо сайжруулах үйл ажиллагаагаа идэвхтэй явуулан тэр хэрээр уг индекс манлайлж хөрөнгө оруулагчдыг даллан дууддаг. Монгол улсын хувьд газрын хөрсөн доороо арвин эрдэс баялагтай тал дүүрэн бэлчиг малтай гэж сурталчлах нь бизнес эрхлэгчдийг татах хүчний зөвхөн багахан хэсэг нь. Тэгвэл төр засгийн удирдлага орчин нөхцөлөө сайжруулахгүй атлаа өнөө хүртэл нөгөө л улиг болсон газрын баялгаа ярьж сууна. Монголыг ертөнцийн төв гэдэг үзлээсээ салаагүй байгаа эрхэм бодлого боловсруулагчдад хандаж хэлэхэд шилэн цонхны цаанаас гайгуулах модон чихрийг ухаан ороогүй хүүхэд л авах гэж зүтгэдэг юм. Монголын бизнесийн орчин тогтвортой сайжрахгүй байгаа учраас дэлхийд ч гэсэн өрсөлдөх чадвараараа тэн хагасаас нь хойгуур явна. Сүүлийн 5 жилд бидний өрсөлдөх чадварын эрэмб байнга доошилж иржээ. Тэр дундаа засаглалын үзүүлэлтүүд нь хамгийн сул байгаа бол бизнесийн орчин 100 онооноос 22.7 хувийн үнэлгээтэйгээр 61-т, дэд бүтэц нь 22.5 хувиар 67-д бичигдэж байна. Анх 2008 онд уг индексээр хэмжүүлж байсантай харьцуулахад манай улсын эдийн засаг бага зэрэг сайжирсан ч хангалтгүй байгааг эдийн засгийн бодлого өрсөлдөх чадварын судалгааны төвийн захирал Лакшми Монголын эдийн засгийн чуулганы үеэр ярьж байсан. Манай жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид ийм л хүнд дэмжлэггүй орчинд бор зүрхээрээ зүтгэж ажиллах хүчний 77% нь дотоодын нийт бүтээгдэхүүний 17%-ийг бүрдүүлж явна. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид өөрсдөө тэрхүү орчныг хэрхэн үнэлж дүгнэдгийг Монгол банк 7 жилийн турш судалсан байдаг. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн тулгамдсан асуудал, бодлогын гажуудал, өнөөгийн байдлыг жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн түүвэр судалгаанаас өөр хэлмэрчилсэн мэдээлэл байхгүй. Гэтэл өнөө хүртэл айлын шоовдор хүүхэд шиг явсан жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх бодлогод Монгол банкны тэрхүү судалгааг огт ашиглаагүй гэмээр. Уг судалгаагаар жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн бизнесийн орчинд хамгийн сөрөг нөлөө үзүүлдэг хүчин зүйл нь нийгэм, улс төрийн байдал буюу яг үнэндээ авилга, улс төрийн тогтворгүй байдал байсан. Улиг болсон мэт сонсогдох боловч авилга данхайж бизнесүүд давжаарч буй нь бодит үнэн. Үүнийг нотлохын тулд дахиад баримт сөхье. Эдгээр баримт нь мөн л эдийн засгийн судалгаа, эрдэм шинжилгээний хүрээлэнгээс судалж тогтоосон няцаагдашгүй нотолгоо юм. 2016 онд хийсэн жижиг дунд үйлдвэрлэлийн хилцлийн зардлын судалгаа бол төрийн байгууллагын хүнд суртал, цалгар назгай байдлаас болж жижиг дунд бизнес эрхлэгчид асар их цаг хугацаа, бүтээмж, орлогоо алддгийг харуулдаг. Албан ёсоор татвар хураамжаа төлж ажилтнуудаа цалинжуулж бизнесээ эргэлдүүлэхэд зарцуулж буй зардлаас гадна жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид зах зээлийн бус харилцаанд орлогынхоо багагүй хувийг зарцуулсаар уджээ. 21 аймаг 9 дүүргийн жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн төлөөлөл болох 1541 компани тус бүр жил дунджаар 9 сая төгрөгийг зах зээлийн бус хилцэл буюу хүнд суртал, авилга, цалгар назгай байдлыг даван туулахад зориулдаг байна. Энэ нь компаниудын борлуулалтын орлогын 4.4 хувьтай тэнцдэг. Гэхдээ дэлгэрэнгүй задаргааг харвал энэ зардал бичил жижиг бизнесүүдэд хамгийн том даваа болдог. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид төрийн байгууллагатай харилцахдаа шаардлагагүй олон шат дамжлага, хүн сурталтай тулдаг бөгөөд алдагдсан цаг хугацааны үнэ цэн, тухайн ажлыг хариуцсан ажилтнуудын цалин хөлс, төрийн байгууллагын шийдвэр хүлээх хугацааны алдагдлуудыг мөнгөн дүнгээр тооцоход хамгийн өндөр гарч байгаа юм. Энд албан бус, зах зээлийн бус, хэлцлийн зардал гэдгийг бизнесийн харилцаа, хамтын ажиллагааны явцад үүсдэг зардал гэж ойлгож болно. Өөрөөр хэлбэл байх ёсгүй зүйл. Гэвч төрийн байгууллагатай харилцах үед жижиг дунд бизнесүүд эдийн засгийн хамгийн үр ашиггүй ийм зардлыг тэвчихээс аргагүй нөхцөлд байдаг нь нууц биш. Төрийн нүсэр аппаратын шат дамжлага, хүн суртлаас зайлсхийхийг хүссэн бизнес эрхлэгчид албан ёсны зуучлагч зөвлөхөд хандах тохиолдлууд бий ч танил талаараа шийдвэрлэх, холбогдох албан тушаалтанд бэлэгсэлт, авилга өгөх арга замыг сонгодог. Уг нь элдэв хүн суртал багатай, итгэлцэл сайтай нийгэмд аж ахуйн нэгжүүдэд учрах үр ашиггүй хэлцлийн зардал бага байдаг. Тэр хэрээр бизнесийн орчин таатай болж эдийн засгийн хөгжлийн нэг чухал нөхцөл бүрддэг. Харин зах зээлийн бус зардал хэт их бол бизнес эрхлэгчид үйл ажиллагаагаа хумих эсвэл албан бус салбарт шилжих сонголт хийснээр цаашид өсөж ажлын байр нэмэгдүүлэх боломж нь хязгаарлагддаг. Бизнес регистрийн санд бүртгэлтэй аж ахуйн нэгжүүдийн 60 орчим мянга нь 10-аас доош ажилтантай буюу жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч гэсэн ангилалд ордог. Эдгээр компани тус бүр жилд 9 сая төгрөгийг эдийн засгийн үргүй зардал зарцуулдаг гэж тооцвол нийт 818 тэрбум төгрөгөөр хэмжигдэж байна. Энгийн математик тооцоогоор энэ нь манай дотоодын нийт бүтээгдэхүүний 5 хувьтай тэнцэж буй үзүүлэлт бөгөөд нүцгэн тоо төдий биш. Харин муу засаглалын үр дагаврыг жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид халааснаас төлж байгаа хэрэг зах зээлийн бус ийм хэлцлүүдийн зардал ихэнхдээ бэлнээр буюу албан бусаар хийгддэг тул далд бүртгэлгүй учраас илрүүлж эргээд хариуцлага тооцох боломжгүй байдаг. Далд эдийн засагт цэцэглэж шударгаар хөдөлмөрлөдөг жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн урам зоригийг мохоож буй энэ үзэгдлийг бүхэл бүтэн Төв банк нь судалж тогтоосон учраас худлаа гэж мэтгэх нэгэн лав үгүй байх. Бид хүлээн зөвшөөрж байх ёстой мэтээр ойлгож бүгд үг дуугүй дээрэмдүүлдэг төрийн аппаратын далд хулгайн төрлүүдтэй танилцъя. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооноос санаачлан гаргасан Бүгтэр жилүү номыг танд хүргэж байна.